За ингээ hi guys. Тэгээд анхны бичлэг байгаа. Тэгээд сайхан орцгоож байна уу? Тий, бичлэг рүүгээ орцгоо идлээ guys. Yeah. Тийм ээ. Би одоо Гэрэмиксийн 100K дээр reaction хийх гэж байна. Тий. Reaction бичлэг хийсэн үг. 2018 оны Гэрэмиксийн 100 100K орж байхад би яг энэ хэсгийг үзчихэл яг хайцсан шүү дээ. Яг одоо бид бүхэн 105 мянган Би Гэрэмиксийг үзэж өссөн л дөө. Яалчгүй Гэрэмиксийг өсөж үзэж хаад нэг тийм мөрөөдөл байсан, угаасаа мөрөөдөл. Би бас ийм 100K маа хүрэх юм бол ингээд та нар тэгээ бас хуваалцнаа за. Гүү чарайгаад ингэж твхцээд шарайгаад бүр амар баярлна гэж бодсон. Ари би бол твхцэж хараа. Одоо та бүхнийг шал өөр бичлэг хүлээж байна. Ингээд эхэлцгээе. 3 2 1. Энэхүү бичлэг дээр та бүхний мэддэг Грэмикс буюу гам баян. Аа, Грэмикс ийм бичлэг харт юм яг гээд тавтай тал дээр нь юм гэсэн. 6 оны 5 дугаар сарын 16-ны өдөр би Оо, Грэмикс ийм сар төрсэн биш үү? Би Грэмикс төрсөн өдөр минь дүргэнэ. Түр тэмиг самбар байна. Хужаа самбар авчиж. Манай аав ээж хоёр Солонгос улс руу ажил хийхээр явсан байдаг. Эмээ өвөө хоёр дээр гинт ухаан орсон. Тэгээд Оны сарын дараа Грэмикс төрсөн өдөр боллоо. Ингээд ярьдаг лээсэн. Би одоо орой хийж байна. Нь бол сайн мэдэхгүй зураг. Орилж байна амар. Янз бүрийн юм сонирхож явж явах. Одоо ингээ анхны бичлэгээр ингээ орилохгүй бол тэгээд дуугаа суугаад юм бодлоо мөн хийж. Компьютертэй танилцуулсан. Намайг дагаарай. Лайк дараад үзээрэй, манайхаа subscribe хийгээрэй. Компьютер ямар ч subscribe үлдээ. Хитэл тийм хоббитэй болсон гэж ойлгож байна. Гэхдээ ямар компьютер тухайн үед тийм. Аа, тийм Гэрмикс ахаа амар сайн ярьдаг байсан шүү. Ах нь яг ингээ Гэрмикс байсан мэс ингээд ингээ би Гэрмиксийн мараг бүхлийг үзье. Хамаатны ахыхаа гэрт байнга нэг ч үзээгүй бичлэг бол байхгүй. Очих болгондоо ямар нэгэн шинэ тоглоомуудаа танилцаж тэдгээрийг тоглодог байлаа. Жишээлбэл би бас нэг анигийн очиж тоглодог гэсэн. Манай анийн ч гэсэн тоглодог. Warcraft, Манай Arena гэх тоглоомуудыг ахыхаа тоглож сурцгаасан байдаг. Манай болроо л тоглодог гэсэн л. Тоглосон юм аа. Би юу? Би нэг доош Кеник ирсэн. Манай аав ээж хоёр. Нэг ингээ амар гоё тоглоом байдаг гэсэн амар дээр үедээ 3 4-р Манай аав ээж хоёр. Тийм амар гоё тоглоом байсан. Бас Монголын PC-чдийн хамгийн хүнд хэцүү цаг үеийг хамтдаа туулж явсан хүмүүсийн нэг байгаа. Хүн болгон PC-г муу гэж хардаг. Ээж, багш. Гэрмэс PC ч юмээс аргагүйсэн бах уу? PC-г муу зүйл гэж хардаг. Гэтэ угаасаа тэр үед яг PC болгон подвалд байдаг муухай үнэртэй нэг тийм. Тэгээ би биш үү? Үзүүлээсэн. Нэг юм хэлэх мартсан байна. Манай аав би муутай хүн байсан болохоор ажил хийж чадахгүй өдөржин гэртээ. Би энэ бичлэгийг ингээд би чившний мик ашигладаг байхгүй юу? Тэгээ тэр микээс алгацсан байна. Иймэрхүү жижиг сажиг юм хийгээд. Тэгээ би ингээд одоо ингээд дараа нь ярьж байна. Сая Гэрэгсийн аав нь ингээд би мотон байсан. Тэгээд эмнэлэгт яваад ингээд юуцсан гэсэн. Сая ингээд ярьлаа. Танаас жоохон дуг нь хатсан ч магадгүй. Эргэж ирсэнгүй. Харин тийм. Эргэж ирээгүй ирсэн. Тэгээ анхны reaction бичлэг танахаа guys лайк дараад өгөөрэй. Гуйж шүү би танаас гуйж. Дараа нь ямар бичлэг хий коммент хийхдээ бичээрэй. Өндөр болж, том биетэй болж, шил зүүдэг болж, гэртээ ганцаараа байхаас айхаа болж гэлжээ. Харамсалтай надад өөрийн гэсэн авьяас байхгүй, өөрийн гэсэн надад ч гэсэн өөрийн гэсэн авьяас байхгүй. Би юу ч хийж чадахгүй гэртээ байгаад байгаа болохоор ингээд ядаж гэртээ хар юм ингээд YouTube гэж байгаа. Үгүй, манай гэр интернеттэй болж, дээрэс нь компьютертэй болсноор миний жоохон миний миг жоохон амар муу царигж магадгүй. Интернеттэй болсон цагаас хойш компьютер дээр ажиллах чадвар маань огцгүй суу сонсч магадгүй. Жишээ наад зах нь браузер history-го маш амжилттай авцгах сурсан гэдэг. Би браузер history гэж мэдгүй. Тэгж байгаа л хийндэ гэлээ. Одоо би юу по юу юу по маань ингэж хэлсэн юм да. Юу YouTube хийхийн хэрээр хичээхийн хэрээр хүмүүс намайг дагаж, хүмүүс намайг сайшааж, хүмүүс намайг үзэж эхэлсэн нь үнэхээр таатай байлаа. Бүү 50к үрсэн байж тэр Remix шууд 50к орчд юм аа. Тэгтээ сайнны хажуугаар амар хөдөлмөрсөн гэж боддог би Remix. Түр амар хөдөлмөрийг зүгээр уяраасан гэж боддог. Хүмүүс ч гац. Remix амар хөдөлмөрч чадчихсан нь ер нь бол бүх зүйл тийм юм байна. Remix гэдэг ер нь бол хүмүүстэй нийлдэггүй. Судалгаа хийсний үзэл ямар нэгэн юм хийж хүмүүстэй нийлдэггүй амар сонь. Хүмүүс байна. Сонин цаашаа бас нийлдэггүй хүмүүстэй нийлж стрим бол хийдэггүй. Гэтэ бол үл тоож гэсэн юм. Бизнес ямар тай сургуулаа төгсөж диплома авч. Оо, диплома авсан юм чи одоо тэгэл шууд. Гэтэ Гэрмикс баг эргэлцсэн баха. Нөгөө юу ажил хийх үү юу хийхдээ. Олон биш ч гэсэн олон сарын турш бодсны эцэст маш Одоо YouTube-ээ сонгооч. бодсны эцэст би нэг сонголтод тохирсон юм. Тэр бол YouTube-ээ сонгох байлаа. Би баг цаг идсэн шүү заяа guys. Тоглосон тоглосон. 10 минут гэж. Анхны бичлэг болохоор амар муу эдит. Йоо, guys, би төгсгөлийн хэсгийн баг бичээгүй байсан байна. Тэгээд би дахиад бичиж байна. За, дуусчаа мó? Оо, за. За, тэгээ guys, тэгээ subscribe болон like дараарай. Тэгээ сайхан амраарай. Like дараарай. Тэгээд намайг дэмжихийг хүсвэл над руу donation хийгээрэй. Тэгээд би доор Discord тэгээ тавьчих. Тэгээ Discord бас орохыг хүсвэл бас Discord орж болно шүү, guys.